За, сайн байцгаана уу, guys? За, ингээ миний YouTube channel-ийн маань хоёр дахь бичлэг орж байна. Миний өмнөх бичлэгийг та нар үзсэн байх гэж найдаж байна. Би одоо энэ чинь Minecraft тоглож байна. Bedrock Edition. Би өөрийнхөө хэрэгтэй гэсэн хэдэн модыг нэмсэн. За, тэгээд юм ярихгүй шууд эхэлье. За, world маань орж байна. Шүү, modified world гэж угаасаа гарч ирж байна. Яг бараг орчих шиг боллоо доо. За, ороод ирлээ world доо. Тэгээд эхний зүйл бол hardcore гэсэн чинь за, гоё гоё газар төрсөн шүү, guys. За, эхний зүйл бол ер нь бол эхлээ мод авна. Тэгээд дараад нь юу яа? Шууд village оръё. Энэ агуу руу эхлээ ухнаа. Агуу ухчаа village хийнэ. Village явуулж. Гэхдээ ийм газар төрөх чинь жоохон хоол моол байдаг та. Speed bear-ийг тооцвол. Яг 6 бараг болно дөө, нэг нэмж явах. Би dynamic capacitor гэх мод суулгасан байгаа. Энэ нөгөө нэг vein miner, тэгээ бас нөгөө мод юу хоёрыг зэрэг ухдаг юутай мод байгаа. Энийг үзэн шууд доош ухчих дөө. Нөгөө агуу руу бол унчихгүй бол гэс чулуу авчих. Би бол чулууны талаар бол мэдлэгтэй. 15-ыг аваад болоо. Яг 15 чулуу авна. Тэгэнгүүт чи шууд юу их боломжтой. Stone tool, тэгээ шууд 100-тай. Гэтэ би сэлэм хийнэ гэвэл 16-тай. Сэлэм хурц хоёр зэрэг хийх бол 17. Би бас сэлэм хийнэ. За, сэлэмтэй 67. Сэлэм сүх pickaxe 100. Яг таацвал. За, одоо харч би энэ шүү унгаалаа. Вии! Өө, миний сүх эвдэрчлээ ой. Фа, оо, 64 гаруй бодтой болцоо. Күк. Ой. Фа, би үхсэн үү? Йоо! Би ямар тэнэг юм чи? What the fuck? За, одоо дээрээс creeper унж дэлбэрээс зээл зээл. Дээрээс гайгүй. Тэр боломжтой guys. Nice. Пүү! Ямар аймар том main вэ үй. Вэн вэ. Одоо өстө жинхэнэ модоор дутах юм биш дээ. Энэ юу вэ? The f. Ой, тэгээ no iron юм уу те? Зүгээр л ийм их нүүрс л гэж байгаа юм уу? Битгий iron нүүрс ав гэж байгаа юм уу? Хээшээ чи. Нэрээ тэгж гин үе. Тэгээд гарыг гарыг. Тэгэхээр sweet berry олж идье. Шиш, stack 10 модтой. Одоо гоё байшин барина дээ. Би ч тэр нэг байшин барихдаа сайн биш л дээ, guys. Энэ чи ил суухан бэ? За, нэг хэдий ил авчид үү? 24 ил юм уу? 32 ил. Энэ тоглоомынхон дуу жоохон нэмд юм уу? Тоглоомын дуу багасах. Тэгэхгүй бол эртэд бүр өмнө нэг бичлэг хийдэг байхад тоглоомны дуу аймар чанга байдаг гэсэн. Одоо болохоор тэгээд тоглоомынхон дуу жоохон багасгаж байгаа гэхгүй. Хэдэн ис вэ? 25. Хэд вэ? 31 32, за за. Уфа, Enderman. Биш, энэ чинь юу орсон да? Юу дүүлээ? Sweet berry энэ хавцаа харагдсан да. Тэс лээлээ. Village руу. Яг тэ би ийм аймар эрсдэлтэй замаар явмааргүй наа. Ярьц цэцэг өчи. Оо, за, nice. За, байж, за, энэ sweet berry ч бас ингээд устгаад авахгүй бол би яг дээр нэг гიშид үхнэ.. За, болсон болсон, явъя. Юу 20, за, гайгүй гайгүй. Энэ яг болж штэ. На, nice nice. За, одоо village болно. Тэг яаж тэ гурван төмөр олдсон байсан бол. Йой. Натачлаа. Оо, за, дахиад агуу. За, би одоо агуу ормооргүй байна. Now I hate агуу so much. Дахиад агуу юу үгүй юу? Тийм шүү дээ. Агуу гэвэл нэлээн хүн бараг deep slate агуу орох юм байна да, дараа гэвэл том агуу л орох юм байна. Эвдлээ чи, би ид гэж хэлээгүй, эвдэл гэж хэлсэн шүү дээ. Fuck. Энэ brown мөш яа. The оо ёо. Энэ brown мөш аймар ховор байдаг шүү дээ, авчи да. Ирээдүйд хэрэг болно. За, явсан. За, замаар одоо үхэр идэр байна уу? Үхэр хонь идэр байна уу? Гол нь хонь. Оргүй бол тэгээд эхний шөнө баг за шууд дахиад. Нэг. Тэгээд villager ч харагдахгүй л байна да. Аймар уул байгаад яа. Яа. Боломжтой буяа. Hardcore болохоор тэгээ нэг л үхэх юм бол дуусна. За, энэ ч аль. Зөлөг чив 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 чив. Оо, энэ ч тоо. Go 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 guys. Дээшээ гар, дээшээ гар. За, дээшээ гарчвал бараг гайгүй болчих واخа. Аль вэ? За, энэ чинь нэг сайхан юм харагдах. Оо, за тийшээ бүр үдэж байгаа юм шиг цас болоо явцгаа guys. Үдэж байгаа юм шиг цас болоо яваад байх юм уу? Яа, ямар хэцүү вэ? Тийшээ явж үзэх үү, тийшээ явах уу? За, тийшээ явъя. Ийшээ явсан тэр юм байна. Яаж сэлээ явъя. Болохгүй л завдаач юм. Хөп. Сэлж байхдаа юм гэж болдгоо юм. За, ямар зэний гаталчлаагүй явъя. Иш ихтэй яг warm ocean байгаа харагдах юм. Эсвэл ямар нэгэн ocean ч юм уу байгаа гэж үзэгдэх юм. За, тэгэхээр ер нь тийшээгээ бараг оо ийшээ нэ. Оо, үхэр. Let's go. Let's go. Анхных чинь дээ. Йоо. За, арьсан унагаачлаа. Let's go. Одоо Аазанд оруулж яг баанд л. За, бараг цастай газрын дээр байсан юм байна дөө guys. А тийшээ plains байна. Байх нь бол байна. За, тэгэхээр ямар ч тийшээ яваад үзье. Plains ч угаас хаанаас хамаагүй олдоно дөө. Гол нь нөө тэгшин газраар явж village хайж байгаа шүү дээ бид нар. Яа, гацаад байна. Village нь удаан болчихсоо. Гэлцэхгүй бол баларсан. Аймар өлсөд эхэлсэн. Хаанаас яаж олдсон юм бол? За, энэ цагаан боогоо талч идэх үү? Ай. Энд чинь мах унахад төстэй. Гайгүй баачих юм биш үү? Йоо! Cooked үү? Cooked. Үгүй, энэ raw байна. За, баавгай хий да. Бараг plains руу явсан дээр юм байна дөө. Өө, алдсан. Fuck. Йоо. Энэ болохоор код унгааж байна. Яраа. За ингэе. Plains явъя. Би шал тийм ийш ирсэн байна. Fuck. Тэр юм Plains. Би эхлэн монд унгаач. Өө guys, энэний үрийг гээс авчих. Энэ чинь аймар гоё мод шүү spruce. Spruce үрээ унагаачих уу гуйж байна. Үрээ унагаачих уу? Тэр нүр нь байна уу? Байхгүй. А унц. За яв яв. За газ очоод хоёр хонь алаад чиний үлээ гурван хонь алах юм биш бүхэл бүтэн ёо. Газ гурван хонь алж байгаад явахгүй. Орой ээж унтахгүй бол яг орой болоо баалар өө хөрх үстэй. Сүүлийн эзэн blueberry гэдэг яв. Болно бол. Бас нэгт үрэх гээд яд. Үй, үй, ёо. Үхэр. Я ямар амар гацч байна guys. Ч гайгүй л. Skeleton spawned, guys. Hardcore in dance skeleton is spawned, guys. За ёстой хурдан гүйхгүй. Одоо тэгэхдээ орой болчих шигтэй хонь минь төрдөхгүй үстэй баг үе. Бараг төрдөггүй шүү дээ. Би эртэд бас нэг хайж явж байгаа олоогүй шүү дээ. За шүү агуу явчих уу? Яа энэ мод нь яа зэл чи. Ва. За тийш оноод алцаад одоо. Үгүй яач ба. Аа би шивд унахаа. За hello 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 hello. Яа цогцоо авч байна. За гол нь iron байна уу? Иш лава. I need iron please. Хоп хоп. Oh, юу ч алхаа guys. I'm cooked this night. Йоо, ч ч гэж. За баларсаа за гараа гүйсэн дээр юм байна да бараг. Яа. Яаж гурван дүгэртэйсэн бол water bucket хийчихгүй юу яаж. Skeleton, fucking skeleton. Бас нөгөө агуур унтсан уу? Үхэж. Йоо, ямар стресс вэ, guys? Юу вэ? Йоо, ямар гэж байгаа стресс вэ? За өөрийгөө ер нь битүүлч, өөрийгөө битүүлч guys, өөрийгөө битүүлч. За ёо. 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 За guys, би та нартай хагацааж өгөх ингэж яагаад энэ дотроосоо блок гянгуу цаг нь энд доор харж байна энэ. Аа. Тэсгэн үү guys? Яаж Миний шалаа надад 44 байна. 20 minutes later. За guys, бараг л болж байх шиг байна. Одоо нэг ардаа нар бараг гарч ирээд байна. За явахдаа бэлдье та. За гараад шүү гүн. Тэгээд чигээрээ за. Явсаа. Fuck. I hate zombies. Nice, яг өглөө болчих. Яа ёо ийм гоё хакуу байхгүй юу guys. Technology. Oh. За шүү go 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 go. Үхэж талд орохоос өмнө ингээс явъя. Хэлвэ хурдлаарай. Оо тал газар let's go. За одоо villager олно эсвэл 2 2 ална. Yeah. Easy. Йой. Аймар зовлоо сая. Хонь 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 хонь. Оо. Уг нэг гурван хонь байна л да гэхдээ өнгө нь үнэ. За цэцгээр суучин дөө. Тэрийг нэгээс алчих. Хонь дээр яг за тэрийг яриад явах вэ. За илүү газ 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 газ. Йой, за нийгэм ортой болсон шүү, guys. За болцсон. За дараа нь газ оръё. Эхлээ явъя. Оо, сүг эвдэрч. Оо, энэ ямар гоё чулуу болоо, guys. Энэ чулуу. Ийш орж үзэх үү? За бараг ийш ороод өнөөдрийн бичлэг бараг дуусах юм байна даа. Энэ нөгөө. Mushroom үгүй юу? Эсвэл зүгээр блок уу? Jungle уу? За мэдэхгүй энэ арз энэ уул руу гараад бичлэг дуусгалаа. Гэхдээ нөл gravel дүнээс би зүгээр дээр нь зүгээр чулуу гинэ юу байгаа төмөр байгаа ах гээ гортой гарч ирсэн шүү дээ. Фа. Энэ гэхдээ юу юм бэ өдөр цаашаа? Тэр цаана ямар biome swamp юм уу? Яадаг нь ойлгохдохгүй л нэг biome байгаад юм. Энэ хараа, энэ мод нараа яацарсан чи. Энэ чулуун за. Үгүй энэ чинь төмөр олдоод бичлэг дуусна гэж яах вэ? Яй. Яа, за энэ ер нь л gravel юм байна дүү. За guys, өнөөдрийн бичлэг би ингээд дуслаа. Энэ бол ингээ Minecraft Hardcore 26-ны 26 133 эпизод 1 байлаа. Тэгээ бичлэг.